Лан, чи зугтаж чадна гэж бодож байна уу? Эрхмээ. Надад туслаач. Би их удаан хүлээлээ. Лан, Сүнс, сүнс, сүнс. Би аав чинь байна. Орилгоо больж үз. Чи яагаад намайг дагаад байгаа юм бэ? Би чамд юу ч хийгээгүй шүү дээ. Чи л намайг харж чадаж байгаа болохоор. Сэтгэл хөдлөм инээдмийн кино. Лан, гараад ир. Үлээ, үлээ. Та нар манай Лааныг хажуугийн тосгоны Лаантай андуураагүй биз? Андуурхаа бид ердөө чинь бид Лааныг хэнтэй ч андуураагүй. Хэнтэй ч. Эхэлцгээе. Хэрвээ мөнгө хэрэгтэй бол би олоход чинь тусалж болно шүү. Манай түрээд ирвэл мөнгө олох арга зааж өгч болох юм. Анхааруулж хэлэхэд 30 саяас илүү хэтрүүлж болохгүй. Хэтрүүлэх юм бол хайртай хүмүүс чинь аюулд орох болно. Манай аавд ийм л хөнгөхөн аюул тохиолдох уу? Тохирлоо. Тохиролцох амархан ч. Дав, би байшинг чинь хурааж авлаа. Гуй битгий тэг л дээ. Аав яагаад ингэтлээ барьчихсан юм? Яагаад гэвэл дахиад зодолдуулах нь хэрцгий л учраас чи хэдий хэрийг хожино, төдий хэмжээгээр аав чинь төлөөсийг нь төлнө. Эрсдэл нь илүү том. Яагаад мөрийтэй тоглож байгаа юм? Яагаад? Лан! Чи миний юу туулж байгааг хэзээ ч ойлгохгүй. Чиний ачаар би өрөнд орж, чиний ачаар ааваасаа хүртэл зугтаж байна. Чиний ачаар аав маань намайг азгүй амьтан гэж бодож байна. Чи амласан штэ. Ажил хийж сургуулаа төгсөөд дипломоо авна гэв дээ. Бүгдийг мартчихсан юм уу? Аава. Та миний төлөө үхэж чадах уу? Сүнстэй мөрийцсөн нь. Дээрэмчид дайрч байна. Бүгдийг лайвдаад интернетээр тэнд болгоорой. Интернетээр одоо болгоорой. Тэнд биш. Тренд гэдгийн бүдүүн үнэ минь.